За зүүнсийн хурд 2016 оролдооны эрлиз даагны оролдооныг өнөөдөр бид та бүхэндээ бас бүтэн үзүүлж байна. За энэ жилийн одоо эрлиз даагны оролдоонд бол бас л одоо 50 60 дааг одоо оролцсон байгаа юм байна. За ингээд энэ жил ингээд ер нь одоо хамгийн олон нас хүүхэд хамгийн олон оролцсон бүсийн уралдаан бол яхаггүй Хинтээ аймгийн төв Шингэс хотод болсон Сүмсийн хурд наадам бол одоо энэ хамгийн өргөн дэлгэр юм наадам болж өнгөрсөн байна. За ингээд өнөөдрийн одоо хурдтан даагны уралдаанд гарч байгаа даагнууд дотор бол энэ жилийн онцгой хөр наадмын арг Монгол Улсын татнаа яаж Чадвасангийн Батэрдний баргалцсан дааг байгаа. За мөн энэ жилийн нийслэлийн тэргүүн магнай хөлөг шалгаруул хангар 2016 уралдаанд байрагдсан Түвэмгийн Алтан Мөлгөс мөн яаж Дугаржвийн өндөргийн хурдан шар хээр дааг байгаа. За мөн Түвэмгийн Замсүмийн Цэгэнтийн Бандрын хөрөн гэж одоо хурдан хөрөн дааг байгаа. Захын аймгийн Тэссүмийн уугуул Төвшин жиргэлийн гангуудын хээр гэж одоо хурдан хээр дааг эндээс сумарж байгаа. За энэ бол одоо энэ жилийн усынхан хөөр наадамд одоо дөрөвт орсон Алтан Мөлгийн 80 жилийн ойн хөөр наадам төрүүлсэн Монгол Улсын Скватрингийн Баян Дэлгэр Сүмийн Арьяат Монгол Улсын Гавьяа Төлч Батчрын Цэрэн Балтугуун одоо өнгөн адуу ийм одоо хурдан дааг байгаа. Энэ 63 номертэй юм шиг байхын Скватрингийн Эрдэнэ Цагаан Сүмийн Уяач Шүхүртийн Ламсрынгийн одоо Лексус тамхтай зэр дааг мордж байгаа харагдж байна. Түвэмгийн Алтан Мөлөг Сүмийн Уяач Батүнхийн Батгуугийн уйсан Дугаржвийн Ганзэрэг Алдартын Хар дааг, Хээр дааг, Хул дааг гэсэн одоо гурван хурдан дааг өнөөдөр бас мордж байгаа юм байна. За энэ гурав бол одоо гуруулааны гизгтээ Франц улсад төрсэн. За цэвэр цусны хангаруул гэж дуудлагатай одоо хурдан хээр зарганыхын гал уруулсан гурван хурдан дааг өнөөдөр бас одоо мордж байгаа байна. За цээлийн улсын алдарт үеч баярагийн адууны хөвтэй хөндлөлтөд зуузаа тамхтай хээр дааг бол Монгол улсын тотон дээр шатрагдны хээр дааг байна. За ингээд өнөөдрийн одоо эрлиз даагны уралдаан гарааныхаа зурхадаас эрг гэхэд илэн болсон байна. За өнөөдөр торох шиг ногоон хөндлөлт одоо энэ эрлиз гурван насны мөрдийн уралдаан мөн ч одоо ганган шоу одоо уралдаан болсон юм байна. 7 сарын 28-ны өдөр болсон 29:30-д одоо Монгол 6 насны уралдсан. За ингээд хэдхэн мөчийн дараа хурдандаа гарааныхаа зурхадаас эрг хөдөлөн болсон. За 20 жил өө Хинтээ аймгийн зүүн бүсийн хурд дааганы уралдааныг дүнгэж эргэнгүүтэл Төвэмгийн Алтан Мөлөг Сүмийн Уяач Дугаржвийн Ганзэргийн Шар Хээр дааг, Хар дааг хоёр нь хуюулаа одоо хөдлөө гараад ирж байгаа харагдж байгаа шүү гэх юм. За мөн одоо наадлаар нь Хул дааг нь одоо гуруулаа гараад ирсэн гэдэг гурван дааг нь гуруулаа өнгөнд дурлаж байгаа харагдж байгаа шүү байна. За зэр талцсан дааг нэмнэтэй зэр талцсан дааг Төвэмгийн Зэрэгдэн Сүмийн Уяач Инг Тайвны Инквирийн зэр талцсан дааг гараад ирсэн өнгөнийхөө хэдтэй мөн тунадж байгаа харагдж байна. Монгол Улсын Тотмондоо яа Чадвасангийн Батэрдний хээр дааг ингээд гараад өнгөлж байгаа байна. За өнөөдрийн ингээд хурдан дааганы уралдааны Говьт аймгийн Шарах сумын харьяат Монгол Улсын Тотмондоо яаж Чадвасангийн Батэрдний хээр дааг гараад төлөө. Айргийн 3 дараагийн том хулдааг бол Төвэмгийн Алтан Мөлөг сумын Уяач Батүнхийн Батгуугийн үйсэн Мөн Мас компани захирал аймгийн алдарт үеч Дугаржвийн Ганзэргийн Морин дэлтийн хулдааганд гараад ирсэн өршөж байгаа харагдж байна. За энэ хэдэн дааган дотор наадлаар нэг 100 нэмнэтээс ир дааг орж ирж байгаа юм. 100 нэмнэтээс сайхан зэр дааг нь хамгийн наадлаар орж ирсэн 55 номертэй юм уу да. За 30 хэдэн номертэй юм шиг байх юм. Хинтээ аймгийн Биндер сумын уяач Гомбин Бэмцгийн зэр даагтай тухайн адилхан дааг байна да. Энэ 50 хэдэн номертэй юм уу 30 хэдэн номертэй юм шиг байна. Хинтээ аймгийн Биндер сумын уяач Гомбин Бэмцгийн жил Хурдан Бормөрн Хинтээ аймгийн Ханбаяр наадамд аман үзүүлэлт өгсөн Хурдан Бормөрн энэ жил зүүн бүсийн хурд уралдаанд өнгөний хэдэн мордод олон сайхан уралдаж бас л одоо дээгүрхэн уралдсан Инг Тэвны Инквирийн зэр талцсан дааг бол энэ шар нэмнэтэй ногоон нэмнэтэй зэр талцсан дааг Төвэмгийн Сэрэглэн Сүмийн харьяат Монгол Улсын мандаа яаж Тамдын Гомбын Ташхан одоо Ташхагсны Цээ хүүгийнх нь одоо Инг Тэвны Инквирийн зэр талцсан дааг байна. За энэ ард дээр нь яваа Төвэмгийн Алтан Мөлөг Сүмийн уяач Ган Сүхийн Хатбаатарын зэр дааг нь ард дээр нь явна. За түүний ард дээр Төвэмгийн Алтан Мөлөг Сүмийн уяач Дугаржвийн Ганзэргийн одоо хурдан хээр дааг байна. За арын хитэн даагийн манай зурагтаачийн дуранд одоо харуулъя. За энэ дүн талд яваа Захын аймгийн Яруу сумын уяач Бүнхүүгэн Эрдэнэ далайн хурдан хээр дааг, Баян Өнгөр аймгийн Баа цагаан сумын хараад Улсын алдарт үеч Баасангийн Зэдүгван унган даага. Скватер аймгийн Эрдэнэ цагаан сумын уул Нүүдэлчин Рубин захирал Шүхүртийн Ламсрынгийн зэр дааг 63 номертэй уул Уултай аймгийн Шарг сумын хараад Тотмондоо үеч Батэрдний Бараа халдсан дааг энэ жилийн Улсын хөөр наадмын айргийн 5 Скватер аймгийн Халдсан сумын уяач Балантын Зэвсрэнг төхөнийхөө Эрдэнэ далай гэж шалын адууны одоо Тэр айлын адууны унган тамхтай гүүнээс гарсан энэ бороо халдсан дааг бол энэ жил төрийнхөө их баяр наадамд байрагдсан. Энэ ард дээр нэг том хар ногоон дааг яваад байгаа Захын аймгийн
Тэс сумын уяас төвшин жиргэлийн гангуудын уттоо хурдан хардаг Скутер аймгийн Баян Дэлгэр сум яриад Монгол улсын авиа туулч Бат Учрын Цэрэн Балтугун өнгөн адуу за улсын ганхвар наадмын дөрөв дөрөд Алтан Булгийн 80 жилийн өнхөр наадмын төрүүлсэн ийм даг за ингээд өнөөдрийн хурдан дагны уралдааны Голт аймгийн Шарга сумын харьяад Монгол улсын тодмонд байж Батэрдний хээр даг за улсын ганхвар наадмын аригдсан Батэрдэн тодмондын буруулцсан даг хоёр хуйлагаараа төтлөө. За түүний ард дээр сайхан хонгор даг, нилийн томхон хонгор даг одоо түүний ард дээр гурав дээр яваад байна. Энэ мэдхгүй даг байна. За дөрөв дээр Төв аймгийн Алтан Бол усмын уяач Батмунхийн Батгүүгийн үйлсэн Мом Ас компани захирал аймгийн алдарт байж дугуржвийн Анзрыгийн хар даг байна. За 90 номертэй сайхан зэр даг энэ өдрийн хурдан дагны уралдааны өнгөний хэд дээр бас тунцалцаад байгаа харагдж өгш шүү байх юм. За Ирлийн дагны уралдаан тэр 90 номертэй сайхан зэр даг өнгөн дээр яваад байгаа. За энэ зэр даг бол Төв аймгийн Заамар сумын уяач Цэгмтийн Дандрын хүрэн зэр дагтай тунгаадлахын даг байх шиг байна. Хинтээ аймгийн Миндер сумын уяач Гомбин Бэмцгийн цуг нэмнээтэй зэр даг, Төв аймгийн Алтан Бол сумын уяач Дугуржвийн Анзрыгийн хул даг хоёр энэ уралдаанд явж байгаа байна. За түүний ард дээр нь 90 номертэй ахаа 90 номертэй юм шиг байх юм. Ахаад хүрэн даг байгаа. Тэр урдлын хүрэн даг бол Төв аймгийн Заамар сумын уяач Цэгмтийн Дандрын хүрэн даг бол одоо ялчгүй юм байгаа баха. За ингээд бол одоо Төв аймгийн Алтан Бол сумын уяач Батмөнхийн Батгүүгийн Мендерс 3 даг мордсон. Гурулаа өнгөнд одоо сайхан уралж байна. За тэр Хинтээ аймгийн Мендер сумын уяач Гомбин Бэмцөхтийн одоо зэр даг Хурдан Мормор зүүн бүсийн хурдруудаан 20 дотор орсон доо. Скотер аймгийн Эрдэнэ цагаан сумын уяач Хүртийн Дамзрынгийн зэр даг өөрийнх нь унган тамхтай юм байна. За урдлын хитэн дагыг харуулъя. Нийслэлийн тэргүүн магны хөдөлг шилгаруулах хангар дуралдааны Айргийн 3 дурдсан Алтан Булгийн Дугуржвийн Амзрын шар хэр даг дээр буруу талд нь явна. Төв аймгийн Сэрэглэн сумын уяач Ингтэвний инквирийн зэр талдсан даг наадлалд нь явна. Захын аймгийн Дэс сумын уяач Төвшин Жиргалын ган одын хар даг наадлалд явж байгаа харагдж байна. Тэр дунд талд нь яваа энэ шар цамцтай улаан алаг хувцтай хүүхэд унсан Захын аймгийн Яруу сумын уяач Бүн Хүүгийн Эрдэн далайн хэр даг байх шиг байх энэ Монгол улсын тодмондоо бич Онгонгийн унган тамхтай хонгор халдсан даг өнгөний 3 дагтай зулгарлаа. Төв аймгийн Баян сумын уяач Довтон Бэлжирийн хувийн уяан дээрс мордсон байж одоо сихгүй даг байна да. Монгол улсын тодмонд байж Хунгийн унган одоо бундан тамга шантныхаа бүдүүгэн дарсан юм хонгор халдсан даг өнгөнийхөө хилдээ сахин урагдж байгаа байна. За тодмонд байж Батэрдний 2 даг гараа төтөлдсөн 99 номер дээр сахин хонгор даг байх шиг байх юм байна одоо. Номер нь манай зургийн чинь дүрэн тус сайн харагдсангүй. За түүний ард тал дээр бол одоо тэр Төв аймгийн Заамар сумын Цэгмтийн Дандрын хүрэн даг байгаа. За ард дээр нь Мөнхтэй Мандрагийн уяаны хуцтай хүүхэд үлсэн зэр даг бол Төв аймгийн Алтан Бол сумын байж Гансүхийн Хандбаатрын зэр даг байна. За түүний ард дээр Захын аймгийн Тэс сумын уяаш Төвшин Жиргалын гангуудын хар ногоон дагын ард дээр нь гарч ирлээ. За өнөөдрийн хурд уралдааны өнгөний хитэн даг бол үнэхэрийн одоо хурдан байгаа байна. За энэ ингээд хийр одоонууд нэг ингээ гараад хөдөлгөрөө нэг хандсаар их хамар ингээ духалзаад байдаг юм толвь. За тэр өнгөний шар хээр дагны толгойг тавхын хараарэ. Яг нэг иймэрхүү дахвилтай олон хурдан хээр одоо бас эдний энэ ботлцын мандаа үйл ууч одоо төрүүл гэж яригдуулаад байгаа борхолцсон дагны аман хүзүүн дээр Төв аймгийн Алтан Бол сумын уяас Дугуржвийн Амзраг хатууны төлөө бас нилээчгүй зүйлийг зарцуулсан их ч олон жилийн хөдөлмөрөө зориулсан харахгүй бас нэг юм нэг эрэг их цаг нь таарах арайч бас өнөөдөр бол одоо ер нь хэрэгсэн шиг эргэлээ. Энэ жилийн зүүн бүсийн хурд уралдаанаас Аяргийн 30 медаль морины медалийн бараг 5-ын бараг авчих шиг болох юм да ган зэрэг алдарт уяач. За ингээд энэ дунд талд яваа жижигхэн хээр даг бол Захын аймгийн Яруу сумын уяач Бүн Хүүгийн Эрдэнэ далайн хээр даагаа. 2000 оны ардын хөмсөлийн 79 жилийн ойд Хинтээ аймгийн Гачар сумын Мөнхтрийн унган харлагмараа улсынхан квир наадмын даман хүзүүж байсан Баян Хонгор аймгийн уяач Баацган сумын уяач Баасангийн Сэдвийн одоо унган адуу юм байна. За өнгөрсөн жилийн зүүн бүсийн хурд наадмад Баасангийн Сэдв алдарт хонгор халдсанмараа 3 дурдлуусныг манай үзэгчдээ сайн мэднэ. За ингээд хурдан даагны уралдааны харин хитэн дааган дээр 27 номертэй сайхан зэр даг өнгөний хитэн дааны яг ард дээр нь гарч иж байгаа манай зурагдаачийн дурд сая одоо бас нэг харуулаад өнгөрөхшөөллөө. За Батмунхийн Батгүй Алдартын уйсан ахаад өнөө хангруулд дуудлагатай хээр азрагны төлөө ахаа сайхан хулдааг нь дээгүүр яваад байгаа харагдж өгч байна. За 21 номертэй Дархан Улаан аймгийн яаж Мөнхтрийн Цолмөнгийн хүрэн даг гэж байна. Харангай аймгийн Төвшрүүлэх сумын уу яаж Цагаан Мэндийн Буян Баатрын одоо Сартай Сэвдэр даг юм биш үзэгчдийн зэр даг хүн дүн толд яваад байгаа. За ингээд энэ доо хурдан дагны уралдааны өнгөний дагнууд бол өнөөдрийн хувьд одоо ер нь нилээ холсолж өгч шиг харагдж байна. 20 хэдэн номертэй морин засмал дэлтэй морин зэр даг Засмал морин дэлтэй сайхан зэр даг 20 хэдэн номертэй өнгөнийхөө хэдэн даган дээр орж ирлээ. За ингээд зүүн бүсийн хурд наадмын Ирлис одоо таагны уралдааны ихний нэг 10 даг бол үндсэндээ ер нь баг одоо бөөндөөхөн байна. За Эрдэнэ цагаан сумын Шүхтийн Тамсрынгийн зэр даг. За Захын аймгийн Тэс сумын уяач Яруу сумын уяач Бүн Хүүгийн Эрдэнэ далайн хэр даг. За энэ бол одоо Скотрангийн Эрдэнэ цагаан сумын уяач Тамсрынгийн зэр даг байна. За
За энэ бол одоо Үнхүүгийн Эрдэнэ далайн хээр даг зөвдлийн гоин дээр одоо цагаан усан тамхтай юм шиг байна. За энэ бол одоо хээр азраг нь энэ жилийн зөнгөсөн хурдуралдаанд бас л их дээгүүр яваад байсан их урт хөвгөлтэй хээр азраг энэ жил дээгүүр яваад байсан. За Төвөөнгийн Сэрэглэн сумын уяач Инк тайвны Инквирийн зэр талцсан даг энд одоо явж байна. За энэ онон мөнлийн унган тамхтай энэ хонгор даг бол энэ одоо хаанхын даг байт юм бол тоо 92 номертай юм шиг байх юм. Сайхан том хонгор алдсан даг. Өнөөдрийн урд тагны уралдаа нэг юм. Нийлэн өмнөд сайхан уралдлаа. За урд талд нь Захин аймгийн Тэс сумын уяач Төвчлэн жаргалын ган одын хар ногоон даг байна. Энэ наадалт нь энэ одоо гал одрах алтартын тамхтай юм гэсэн. Үгүй Скватар аймгийн Баян Дэлгэр сумын уяач Батчирын Цэрэн Балтугаан адууны тамхтай юм одоо даг байх юм. За урд талд нь Төв аймгийн Алтан Болго сумын уяач Ганц Үхэн Хадбаатарын зэр дагыг Монгол Улсын тотондоо биш Таштаржийн Мөнх Хот уйсан уралдалт нь яваа. За Арилис дунд насны уралдаанд үрэгэн дөрүүлэгдсэн өнөөдөр дааг нь ахаад аяргийн хитэн дагны ард дээр яваад байгаа харагдж байна. Төв аймгийн Заамар сумын уяач Цэгмтийн Нандрын зэр дагны ард дээр Төв аймгийн Алтан Болго сумын уяач Дуржийн Ганзаргийн хар ногоон дааг байгаа. За энэ хамрын хувьд одоо итгэхийн турдан байсан энэ даг. За ер нь одоо энэ хээр азрагны төлөвд бол ер нь альч наатанд өтсөн аяриг төрүүлтэй гэдгээ $1,000 дагны уралдаан нийслэлийн тэргүү магнай шилгаруулах хангар дуралдаан төгөөтэй олон наадан батлсан бол зүүн бүсийн урд дуралдаан өнөөдөр бас одоо батлж байгаа магадгүй юм байна. За Хинтийн аймгийн Дадал сумын уяач Батөрлийн Матүлзий гэдэг хүн бол одоо ер нь олон жил ч мөр уйлаа улсын батлан хамгаалалт туслах нийгмийн морин спортын төгөлөө гэдгээс байхаас эхлээд туслах уяачаас өдөөгийн Монгол улсын тутамдлын уяачийн алдрын замд төрсэн юм уяач. За Төвөөнгийн Алтан Болго сумын уяач Дууржвийн Ганзаргийнх бол одоо юм Эрдэнэ чулуу манлайгийнх шиг юм яг ижилхэн тамхтай за арай босоо дуухан дарсан байдаг бах Эрдэнэ чулуу манлайгийнх арай өрөөлдөд дарсан байдаг бах туухатай сарын тамга гэж одоо энэ зөвдлийнхэн гоин дээр дахалтар хар дааган дээр байгаа энэ тамга. За урд талд нь бол одоо Амсхийн Хадбаатарын зэр даг байгаа. За энэ зэр даг бол одоо наадлаар нуршилдаа за сагуур нэрт дуудлагатай одоо арай халдсан азрагтай. За тэрнийхэн төлөө бас олон сайн хурдан адуу хурдлагдаг. За ингээд хар даагийг үйлцүүлж аваачаад охуулсан. За ер нь сайхан савлсан чицтэй бас сайхан материалтай хар дааг бол ер нь өнгөнийхөө хэдэн даагнаас өнөөдрийн хувьд бол лавд илэрхаргүй байх шиг байх юм. За хар даагийг үшин аваачаад тохуулсан нийслэлийн хурд дурлааны аяг хэр дааг тэргүү магнай шалгаруулах хангар дурлааны аяг хэр даагийн урдлд ява усын ханх байр наадан дарав гаргаад дурдлцсан байх хэр дааг. За түүний наадалд нь Төв аймгийн Цаамар сумын уяач Цэгмтийн Нандрын зэр дааг байгаа. За ингээд өнөөдөр Хинтийн аймгийн Дотор сумын уяач Батөрлийн Матүлзээ энэ жил Говьтой аймагт Батэрдэн Дотмонлагийн нутаг даншиг болж байгаа. Тийшээ одоо явж уралдааг зүүн бүсийн даншигтай их хэрж уралдсан. За ингээд Эрлийн сумд насанд шүдлэн харуурайгийн аяргийн тавдвар болсон бол хоёр дааг нь холбоотойгоо өнгөлсөн хэвээрээ. За Захин аймгийн Тэс сум бол хамгийн хойдлын сум да. Захин аймгийн Баян Тэс гэж одоо Тэсийн гол гэж одоо хамгийн хойдлын сумын нэг бол Захин аймгийн Тэс сум юм байгаа. За Захин аймгийн Баян Тэс сумын Нагаранзын халдсан гэж одоо хоёр дахь их хурд дурлалдаа нам хүцүүж үсэн халдсамарыг мэднэ. Тэс сумын адуу бол одоо үнтерийн хурдан гэдгийг бас олон наадмын батлан харуулад байгаа. За Увсэн аймгийн уяач Дандны одон хэрэг Захны 90 жилд одоо төрүүлсэн хэрмэр тэргүүтэ олон сайн адуунууд гардаг. 2000 онд Увсэн аймгийн зүүн говь сумын уяач Батмөнхийн хөрөн гэж одоо Тэс хөгжлийн хурдан адууны урдмын адууны хурдан хөрмөр одоо алдарт их югзүр хэрэг дийж одоо Захны 2000 оны дэж төрүүлж байсан. За Төв аймгийн Алтан Болго сумын уяач Хадбаатарын зэр дагны буруу талд нь Алтан Болго сумын уяач Дууржвийн Ганзаргийн хар дааг байна. За адууны төлөө бас олон жилийн хөлс хүчээр сорьц суцууллаа. Ангаснаал одоо бас авдаг олон сайхан одоо морд ус их усийнхан их баяр наадад айрагдуу төрүүлэгч гоё яач бол Төв аймгийн Алтан Болго сумын уяач Дууржвийн Ганзаргоо. За ингээд хэр дааг хар дааг хоёул нь хуйул өнгөнд яваад байгаа. За хул даагч одоо бас 10-ын дотор яваах. За улсын их баяр наадад төрөв дурдсан Захин аймгийн Тэс сумын уяач Төвчин жаргалын ган утын хэр дааг наадалт нь яваа. Хар хэр юм шиг байна. За үнхэрийн хөндлөнгийн тоос байхгүй гангас шууралдаан болсон юм байна. Цүн бүсийн даншиг наадмын Ирлий 6 насны уралдаан, Монгол 6 насны мөрөдийн уралдааныг ETV-дээс та бүхэн дэвлэлтэн үзүүлсэн. За ер нь жоохон одоо хөндлөнгийн тоостой байгаа ийм тал одоо бидэнд ажиглагдж байсан бол Ирлийс одоо 3 насны ангиллийн уралдаанд бол одоо үнхэрийн ганга уралдаан болсон. Төв аймгийн Цэл сумын улсын алдарт үеж Пүрвийн Баярагийн адууны хөвтө хөндлөлтөй зузаа тамхтай 27 номертэй жижигхэн зэр дагын одоо ууршиж орж ирж байгаа харагдаж байна юм. За 27 номертэй жижигхэн зэр даг. За ямар ч тач улсын алдарт үеч Пүрвийн Баярагийн адууны л одоо хамгатай юм даг байна да. За өнөөдрийн хувьд бол одоо бүртгэл дээр энэ 27 номер гэж бас байхгүй санагдаад байна юм. За энэ 11 бол одоо яг хэрэггүй Захин аймгийн Тэс сумын уяач Төвчин жаргалын ан үдэ хардаг.
За энэ жил Алтан Бодох сүмсгэн байгуулагдсны 80 жилийн өнхөөр наадам энэ жил одоо болсон. Тэнд одоо төрүүлсэн даг юм байна. Алтан Бодгийн 60 жил Дүвэ аймгийн Баян Цагаан сумын уяач Сэрэн Бүлийн баасан жувийн одоо хурдан зээр талцсан даг одоогоос 20 жилийн өмнө Алтан Бодгийн 60 жил дээр төрүүлж байсан. За энэ жил одоо 80 жилийнхэн ойгоор энэ хар даг төрүүлсэн юм байна. За ингээ Дүвэ аймгийн Алтан Бодох сумын уяач Дугар жувийн гамзрагийн хээр даг, Дүвэ аймгийн Сэрэглэн сумын уяач Инг Тэвний инквирийн зээр талцсан даг нь хамгийн наад 55 номертой. За 90 номертой Дүвэ аймгийн Заамар сумын уяач Цэгэмтийн дандрын хүрэн даг гэсэн энэ хэдэн даагнуудын хурдан даагны уралдааны үзүүрийн даагнуудын одоо уралдааныг шийдэх нэ. За бүгдээрээ харъя. Батэрдэн тотмондын борхолцсон даг энд одоо байгаа. За ингээд даагнуудыг бол одоо зүрлэн шахуулсан хээр даг, хоёр хээр даг холдоод ивсэн юм шиг байна. Төвэмгийн Алтан Бодох сумын уяач Дуржвийн амзрагийн хээр даг. За Монгол улсын тотмондын Батэрдний хээр даг хоёр. За ер нь энэ наадлын хээр даг бол ингээд хатцаар ингээд тухалзаад яваад идэг. Энэ бол одоо ер нь энэ алхам толготой хээр одоо нөө Төвэмгийн Цэлсүмийн улсын алдарт байж баярагийн одоо хээр зэрэгний угшилттай ч үж одоо мэтгэл даг байна да. Батэрдэн тотмондын өөрийнх нь тэр хурдан хээр зэрэг бол яг ийм давхалтай. За ингээд зөв талдаа ирсэн буруу талдаа хушуун ул цаатлын хээр даг нь илүү ингээд Монгол улсын тотмондын Батэрдний хээр даг төрүүлж Төвэнгийн Алтан Бодох сумын уяач Дугаржвийн гамзрагийн хээр даг хамаг үзүүн дурталлаа. Төвэнгийн Сэрэглэн сумын Инктэвний инквирийн зэрэг талцсан даг 3 дурталлаа. Гуудэмгийн Жаргал сумын уяач Тотмондын Шатэрдний бор хандсан даг 4 дуртасан бол Төвэнгийн Алтан Бодох сумын уяач Дугаржвийн гамзрагийн хар даг нь 5 даа. Төвэнгийн Заамар сумын уяач Цэгэнтийн дандрын хүрэн даг 6. Төвэнгийн Алтан Бодох сумын Ганцхүй хадваатрын хүрэн даг энэ 7 орж явах шиг байна. За 8 9-ийн дагнууд орж явах шиг байна. Төвэнгийн Алтан Бодох сумын уугуул За энэ ард дээр норж иж байгаа хээр даг захны яруугийн бүн хүүгийн эрдэнэ одоо хээр даг байна. За Хинтийн аймгийн Морин спорт үеичтэй холбооны тэргүүн Төмөр Баатарын Батчаргал Монгол улсын намдаа яж Батөрцгийн Батүлзэд төрүү даагны хан шагналыг ардуулсан өглөө. За аман гүзүүн дурдсан Төв аймгийн Алтан Бодох сумын уяач Дуржвийн гамзрагийн хээр даагны шагналыг мөн өдөр ардуулсан өгч байна. За Хинтийн аймгийн Хурдамар цолдооч. За 1950-ад оны үед Хинтийн аймгийн Баян Утг сумаас тодрон гарч улс төрийнхэн өнхөр наадмын 2 удаа яригдсан Төгсийн Балжинымын шарга гэж одоо Завтай Хурдан азрагны эзэн тэр Төгсийн Балжиным гэдэг хүний охиныхан хүү Хинтийн аймгийн Хурдамар цолдооч. За энэ бол одоо үнэхээр Хурдамарны цолыг бол одоо аргуу сайхан дууддаг юм хүн байгаа. Аа битүү даа байгаа юм аа. Сая төрүүлж. Угшил энэ Цэлийн баярагийн алтраа загны хөвгт. Аа бараа уралта шороо тоос бахта сайхан наадам болч тоо. Энэ зүүн бүсийн энэ наадам их сайхан болж байна. Өнөөдөр манай хоёр даг нэг нам үзүү нэг нь тавллаа. Тий. Хаанхан гаралтай вэ? Аа энэ ерөөсөө унгаа тоо. Миний хангирал хээр азрагны төлөөд тэгээ төлөөд манай одоо гэсэн өөрийн унгаа дугаараа энэ сайхан наадамд уралдаж байгаа та маш их баяртай байна. А ер нь бол одоо ер нь анх удаа гал уралдаж байгаа. Анх удаагаа уралдаад ийм сайхан амжилт гаргалаа маш их баяртай. Энэ манай найзын хээр азрагны хангирал хээр азрагны маань зоргоогийн хээр азрагны төл. Тэгээ хоёр даг хоёлаа харигдлаа.
нэг нам үзлээд нэг нь тавар тавьгаад. Сайхан байна аа. Баяр сайхан. Тэгээ наадам сайхан болж байна. Тэгээ ягхан бороо хоортой сайхан наадам болж байна аа. Энэ ямар юм? Энэ хавар нийслэл урд гурвалсан. Тэгээ сая улсын ханаадамд 11-ээр тавьсан. Тэгээ сайн дээрээ дам үзүүлчихсэн.